Сайн байцгаана хүүхдүүдээ. Өнөөдрийн хичээлийн сэдэв дүрсэн тест 1-р хичээл. Сургачийн 58-аас 65 дугаар хуудас. Дүрсэн тест хичээл нь ажиглан харах, дүрс эвлүүлэх, дүрсэн дарааллын зүй тогтолыг олох, дүрсийг тэг шимтэйгээр хуваах зэрэг олон төрлийн хөнгөнөөсөө хүндэрсэн бодлогоудтай. Дүрсийн өнгө, хэмжээ, хэлбэр, тоо ширхэг, байрлал, эргэлт зэргийг хэрхэн өөрчлөгдөж байгааг сайтар ажиглах хэрэгтэй. Бүгдээрээ дараах дасгал даалгавруудыг гүйцэтгэе. Агаарын бөмбөлгийн өнгө хэрхэн өөрчлөгдөж байна вэ? Бүгдээрээ сүүлийн агаарын бөмбөлөг ямар өнгөтэй байхыг олцгоё. Эхний агаарын бөмбөлөг маань ямар өнгөтэй байна вэ? Зүйтэй, улаан өнгөтэй байна. Тэрний дараа цэнхэр, ногоон, улаан, цэнхэр, ногоон гэсэн өнгөтэй агаарын бөмбөлгүүд байна. Тэгвэл сүүлийн агаарын бөмбөлөг маань ямар өнгөтэй байх вүлээ? Улаан, цэнхэр, ногоон. Улаан, цэнхэр, ногоон гэсэн ээлжилсэн зүй тогтолтой байгаа учраас улаан өнгөтэй байх нь. Одоо бүгдээрээ дараагийн дасгалыг харъя. Байшингийн дээвэр хэрхэн өөрчлөгдөж байна вэ? Мөн сүүлийн байшингийн дээвэр ямар байх вэ? Бүгдээрээ өнгө болон хэлбэр мөн бусад зүйлсийг нь сайтар харъя. Эхний байшин маань дөрвөлжин, дараа нь гурвалжин, дараа нь дөрвөлжин гэсэн дөрвөлжин гурвалжин гэж ээлжилсэн зүй тогтолтой байна. Тэгвэл сүүлийн байшин маань дөрвөлжин хэлбэртэй байна. Одоо бүгдээрээ байшингийн дээвэр дэх будалтыг харъя. Тэгвэл эхний байшин маань долгионтой, дараа нь шулуун, дараа нь долгионтой гэж долгионтой шулуун гэж ээлжилсэн зүй тогтолтой байна. Тэгвэл сүүлийн байшингийн дээвэр маань долгионтой байх нь. Сургачийн 60 дугаар хуудас дасгал 6. Асуултын тэмдгийн оронд тохирох хувилбарыг олоорой. Бүгдээрээ зурагт өгөгдсөн зүйлсийг сайтар харъя. Тэгвэл хүснэгтийн эхний зураг маань дэгдэхэ байна. Харин дараагийнх нь дахиа байна. Тэгвэл дэгдэхэ маань дахиа болдог, тийм ээ? Тэгвэл доотлын зураг дээр авгалтай байна. Авгалтай маань юу болдог лээ? Зүйтэй эрвэхэ болдог. Тэгвэл бүгдээрээ эрвэхэг дугуйлъя. Сургачийн 61-р хуудас дасгал 11. Асуултын тэмдгийн оронд тохирох хувилбарыг олоорой. Бидэнд ямар зүйлс өгөгдсөн байна вэ? Бүгдээрээ эхлээд эдгээрийг нэрлэе. Хамгийн эхний зураг дээр хайж, мод, алим, ном, утас, алх байна. Бүгдээрээ эдгээр үгсийг харуул. Хамгийн эхний үг маань 4 үсэгтэй, дараа нь мод маань 3 үсэгтэй, алим 4 үсэгтэй, ном 3 үсэгтэй гэх мэтчлэн 4-3 гэж ээлжилсэн зүй тогтолтой байна. Тэгвэл асуултын тэмдгийн оронд 4 үсэгтэй нэр байх нь. Одоо бүгдээрээ доорх өгөгдсөн зүйлсээс аль нь 4 үсэгтэй байгааг олъё. Эхний зураг дээрх зүйл маань туулай. Дараа нь үнэг. Тэрний дараа сар. Дараа нь онгоц. Хамгийн сүүлийн зурган дээр малгай байна. Тэгвэл эдгээрээс аль нь 4 үсэгтэй вэ? Бүгдээрээ сайтар хараарай. Зүйтэй, үнэг маань 4 үсэгтэй учраас түүнийг дугуйллаа. Сургачийн 62 дугаар хуудас дасгал 12-ын д. Хүснэгтийн мөр багны дагуу дүрсүүд ямар холбоо хамааралтай байгааг тогтоож хооснуудыг тохирох дүрстэй нь холбоё. Хүснэгтэнд ямар дүрсүүд өгөгдсөн байна вэ? Зүйтэй, ханхүү, гүнж, луу, цайз гэсэн 4 зураг өгөгдсөн байна. 4 хооснуудыг доорх 4 зурагтай холбох юм. Тэгвэл яаж холбох вүлээ? Ямар зүй тогтол байгааг ажиглаарай. Мөрийн дагуу дүрс бүр нэг удаа орсон байгааг та бүхэн анзаарч байна, тийм ээ? Тэгвэл бүгдээрээ холбоё. Хамгийн эхний мөрөнд ямар дүрс байхгүй байна вэ? Зүйтэй, гүнж байхгүй байгаа учраас гүнжийг холбоё. Дараагийн мөрөнд ямар дүрс байхгүй байна вэ? Зүйтэй, цайз байхгүй байгаа учраас цайзыг холблоо. 3 дахь мөрөнд ямар дүрс байхгүй байна вэ? Зүйтэй, луу байхгүй байгаа учраас лууг холбоё. Тэгвэл сүүлийн мөрөнд ханхүү байхгүй байгаа учраас ханхүүг холблоо. Үүнтэй ижлэр багны дагуу ч гэсэн энэ зүй тогтол маань үйлчилж байх ёстой.
Бүгдээрээ шалгаад үзээрэй. Сургачийн 64-р хуудас дасгал 18. Дүрсүүдийг шулуун шугам ашиглаад 2 тэнцүү хэсэгт хуваа. Бүгдээрээ эхний навчийг харж байна тийм ээ. Хэрхэн 2 тэнцүү хэсэгт хуваасныг харлаа. Тэгвэл 2 тэнцүү хэсэгт хуваана гэдэг маань ямар учиртай болохыг тайлбарлая. Шулуун шугамын дагуу 2 хэсэгт хуваасны дараа шулуун шугамын дагуу нугалахад 2 хэсэг маань давхцаж байх ёстой. Тэгвэл бүгдээрээ дээрх зургуудыг 2 тэнцүү хэсэгт хуваая. Хамгийн эхлээд ирвэхийг 2 тэнцүү хэсэгт хуваалаа. Одоо бүгдээрээ зөгийг хуваая. Тэгвэл ингэж хуваах нь байна. Одоо бүгдээрээ харандааг хуваая. Үлдсэн 4 зургийг хэрхэн хуваасныг хараарай. Шулууны дагуу нугалахад 2 хэсэг маань давхцаж байх ёстойг анхаараарай. Бүгдээрээ шалгаад үзээрэй. Сургачийн 65-р хуудас дасгал 23. Өгөгдсөн дэлгээсүүдийг зураасны дагуу нугалахад ямар нуглаас үүсэх вэ? Бүгдээрээ эхлээд А хувилбарыг харъя. Өгөгдсөн дэлгээсийг сумын дагуу нугалж байна гэж төсөөлье. Тэгвэл аль хувилбар үүсэх вэ хүүхдүүдээ? Оюун санаандаа төсөөлөн бодоорой. 4 хувилбараас аль хувилбар нь байж болох вэ? Бүгдээрээ өгөгдсөн дэлгээс-ийн цагаан дугуйг хараарай. Хэмжээ болон хэлбэрийн хувьд В хувилбар төстэй байна тийм ээ. Одоо бүгдээрээ Б хувилбарыг бодъё. Б хувилбар дээрх дугуйн хэмжээ болон хэлбэр байрлалыг харвал аль хувилбар байх вэ? Зөвхөн Б хувилбар байх нь. Үлдсэн тасгалуудыг бедаан гүйцэтгээрэй. Оюун санаандаа төсөөлөн бодож нугалж үзээд аль хувилбар байхыг олоорой. Өнөөдрийн хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүдтэй баярлалаа. Дараагийн хичээл хүртэл баяртай.